Hungo Botei, Coin Up. O rádio é tudo simple. Outro bur, um herante. O gauch, Chikirbov. Hats Cherlig, Hamtta Botei. Yuji Palace. Helper, Horton, Nightverte. IT Store. Аймлийн ITV-ийн алдарт 5 алтан цагираг нэвтрүүлгийг Central TV албан ёсны эрхтэйгээр гаргахад бэлэн боллоо. Пиксел болгон үнцэнтэй энэхүү шоунд та асуултанд үгээр биш үйлдэлээрээ хариулах ёстой. За ингээд асуултыг харцгаая. Хану төгөө нарын асуулт дутуу байгаа хэсгийг олсон тохиолдолд сая төрний эзэн болох боломжтой. Хоёр. Хоёр тийгээр чигэр торгон дээр тавиарай. Морь харчихсан. Нөгөө тийш, нөгөө тийш. Дахиад явуулаад цаг дууслаа. Энийг ингэж урагшаа гэнэ. 16 сая төгрөг. Орон зай мэдрэмж, мэдлэг, чадварыг сорьсон 5 алтан цагираг нэвтрүүлэг 10 дугаар сарын 30-наас Бямгарын бүрийн 20 цаг 30 минутаас. What?